Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын хурлын тухайн хуулийн 13 дугаар зүйлийн 16-3 дахь цаалт, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгүүн тухайн хуулийн 22 дугаар зүйлийн 22-3 дахь хэсэг цаасныг үндэслэн тусгай анхны дэд хорооны бүрэлдэхүүний тухай Улсын хурлын тогтоолын төслийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2024 оны 10 дугаар сарын 16-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээ дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Уг асуудлыг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Жэн Хүйр П сайн зөрг нар тусгай анхны дэд хороон төрийн уустай холбоотой асуудлуудыг хэлэлцдэг тул дэд хорооны бүрэлдэхүүн цомхон 5 гишүүний бүрэлдэхүүндээ байх нь зүйтэй гэсэн гормын санал гаргасан. Гормын саналаар санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгээс Улсын хурлын гишүүн Дамдны Цогт Батар, Баттөмрийн Инх Баяр, Жаданбын Инх Баяр нарыг Монгол Улсын хурал дахь Арс намын бүлгээс Улсын хурлын гишүүн Дашдундгийн Ганбат, Очиротын Амглан Баатар нарыг дэд хорооны бүрэлдэхүүнд оруулахаар санал ирүүлснээр санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, тусгай анхны дэд хорооны бүрэлдэхүүний тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхааралтай байсанд баярлалаа.